Эмнэлгүүд бол эх орноо хамгаалдаг. Эрүүл мэндийн салбарынхан бол эрүүл инхийн манаа зохистгоо. Тэгээд энэ хүмүүс маань бас үнэхээр их одоо туйлдж байна, ядарч байна. Эмнэлгийн ажилчид маш их хэмжээний халдвар авч байна. Тэгээд энэ эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн салбарынхан, ганц эрүүл мэндийн салбарч хэлтгүй энэ цагдаагийнхан онцгой байдлын ерөнхий газрынхан онцгойхын тэр одоо бас нэлээд одоо ачаалтаа ядарч байна. Тэгэхээр энэ хүмүүстээ бас хэдүүлээ нэг урам өгч, яг ялангуяа салбарын улаан фронтон дээр ажиллаж байгаа хүмүүстээ бас урам өгч ажилуулмаар байна. Урмыг нугалахаар ууцыг нугал гэдэг. Тэгэхээр урамшуулахгүй л хэцүү байш шүү. Тэ. За, эрүүл мэндийн сайдаас нийт хэдэн хүнд халдвар авсан бэ? Энэ халдвар хамгааллын дэглэмлэрээ яаж анхаарал хандуулж байгаа вэ? Энийг нэг хэлээд өгөөч. Тэгээд энэ ажилчдын цалин гэдэг төрөө гişүүд ярьж байна. Энэ ажилласан хүмүүсийн цалин хангамж илүү цагийн мөнгүүдийн бүтнээр нөгч болохгүй юу? Мөнгө төсөв бол хангалттай л хурал шийдэж өгöd байгаа шүү дээ. Энэ асуудал дээр. Дээрээс нь тэр 1 сая төгрөгийн урамшууллыг буцалтгүй тусламжийг бас өгнө гэж ерөнхий сайд хэлсэн байна. Энэ салбарынхан бас их юм хүлээлттэй байгаа юм байна. Тэгэхээр энийг хэн хариулах юм? Энэ асуудлыг бас хэлж өгөөч ээ. За, энтхгээс 52 иргэн ирсэн гэж байна. Энтхэг өнөөдөр дэлхийд анхаарлын төвд орцсон бүх улс орнууд энтхгээс ирж байгаа хүмүүс хилээ хаацсан байгаа. Шинжилгээтэй ч гэсэн хаацсан байгаа. Тэгэхээр энэ асуудал юу болж байна? Нөгөө мутацлагдсан вирусын халдвар гэдэг чинь энэ дээр одоо ямар төвшөнд явж байна гэж ингэж одоо асуумаар байна. За, дээрэс нь энэ одоо сая бид нар энэ өмнө ерөнхийлөгчийн сонгуулийг яриад дуусчихын. Тэгэхээр улсын онцгой комиссын ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр энэ хөл хориогоо яах вэ гэдэг дээр За, тухайн гүшүүн 1 минут. Хэлбэг зэянаш. Урчил төлөвлөсөн юм байна уу? Энийг бас нэг хариулж өгөөч. За, тэгээд энэ хөдөө аж ахуйн салбарынхан бас одоо яг хаврын тариалт эхэллээ. Энэ тариаланчид нааша сэлбэг хэрэгсэл үр бордоо гэдээ ингээд хот доторч хот хөдөөгийн хооронд ч явах гад одоо хоригдчихгүй байна. Хоригдчиход байна. Энэ жил чиг их сайтай, суур нөхцөл их сайтай байгаа энэ үед яг ийм байдлаар явах юм бол тариалт тойшлоод намар дахиад нэг ургац алдахын ажил руугаа орно шүү. Энэ дээр манай улсын онцгой комисс онцгой анхаарч өгөөрэй. За, тэгээ ер нь бол энэ олон их найд төгөргөөрөө вакцина авчихад 2 сая үнэ энэ Израиль шиг өндөр хувьтай вакцинжуулчаад тэгээд эдийн засаг хэдэн төгрөгийн өгчөө суужсэн бол өнөөдөр ийм яригдахгүй шүү дээ. Тэгэхээр энэ асуудлууд бол ийм болцсон шүү. Тэгэхээр цаашдаа битгий ийм алдааг бас нэмж гаргаарай гэж ингэж хүсэж байна. Тэр ховын хвшлийнхны вакцины оруулж ирэхин нөхцөлийг нь бас заа шатар сай сайн мөн ингээм амарсаа. За, эрүүл мэнд онцгой цогтой хил гайл зам тавир гээд энэ голомтын бүст ажиллаж байгаа цар тахалтай урт хугацаанд одоо дэмжиж байгаа салбарынхан мань үнэхээр одоо бас ачаал өндөртэй ажиллаж байгаа. Шаарлагтай цалин урамшуулал илүү цагийн зардлын холбогдох байгууллагууд өгөхөөс гадна засгийн газраас зэрэг дэмжлэг туслацаануудыг бас үзүүлж ялангуяа эрүүл мэндийн салбарын нийт эмч ажилтан албан хаагчдын урамшуулал цалин усны нэмэгдэлтэй холбоотой асуултуудыг шийдвэрлж ирсэн. За, цаашдаа ч гэсэн одоо бас нэмэлтээр шийдвэрлэх зайлшгүй судалж шийдвэрлэх асуудлууд байгаа. За, сангийн яам болон бусад холбогдох байгууллагууд дээр эрүүл мэндийн яам дээр тооцоо судалгаа нэгдээд явж байгаа. Вакцин дээр бол өмнөх засгийн газар бас улсын онцгой комисс бол бас сайн ажилласан. Вакцин бол бас манай орноос бидний засгийн газар шалтгааллахгүйгээр дэлхийн нийтэд өөрөө хомсдолтой ханган нийлүүлэлт сайнгүй өрсөлдөөн уралдаан ихтэй байгаа. Харин ч бол вакцины хувьд манай улс олон улсад дээгүүр явж байгаа. Өнөөдрийн байдлаар 6-7 дугаар байранд явж байна. Хүн амынхаа 36% вакцинжуулсан. Цаашдын затан авалтууд бас хийгдээд явна. За, хувийн хвшлүүдийг бол бүрэн нээлттэй боломжтой бол оруулж ирэх бүх зөвшөөрөл бичиг баримтын эрүүл мэндийн яамнаас өгсөн. Одоогоор бол орж ирж бас эрчимтэй хийгдэж байгаа шийдвэрлэгдсэн асуудал байхгүй байна. Засгийн газар улсын онцгой комиссоос аж ахуй нэгжүүдийн вакцин оруулж ирэх асуудал дээр нээлттэй байгаа. Бүх талын дэмжлэгийг үзүүлж ажиллаж байгаа.